За сайн бацхан учрал байна. Ном байна. Тэгэхээр бид хоёр дараагийн хайрын төгөө оруулах гэж байна. Тэгэхээр та хэд маань төв рүүгээ орохоос мөн лайк болон сабскрайб дарахаа эзэж битгий мартаарай. Тэгээд өөр нэг зүйлийг хэлэхэд манай сувгийн дараагийн дугаарыг хурдан оруулахын тулд та ч гэсэн өөрсдийнхөө хувир нэмрээ оруулна. Яаж вэ гэхээр өөрсдийн хайрын төгөөгээ манай description дээр байрлуулсан Instagram маяг руу явуулаад ямар ч үг бичгийн алдаагүйгээр явуулвал бүр бараг шууд apply хийгээд тэгээ дараагийн дугаар дээр унших боломжтой шүү. За. Тэгээд өөр нэг хэлээд байх юм байхгүй. Хамгийн гол нь лайк болон subscribe мөн бичлэгтэйгээ холбоотой комент жил үнэхээр их баярлахаар байна. За шууд үг рүү орцгоё. За ихний төгөөг нь би ярих юм байгаа. За. Би түүнийг багасаа мэд. Манайх намайг төрхөөс л хуучны 12 дахь цэнгэр байранд амьдэрсэн. Манай байранд хавар болгоцоо гадаах сарвчин суугаад сүүл зардаг хараагүй юм байсан. Тэрээр охинтойгоо хамт амьдарна. Очих болгонд найрсаг сүүгээ жаргал таагаар зарах юм сэтгэлд хачин дотн байгаас гадна охин нь тун үцгэлэнтэй. Дандаа л эмээг хөдлөөж хажуудан сууж эмээгийнх нь үдэн болж байна. Тэр хоёрт хамаатан садан байхгүй хоёр биер нь ээл гэж амьдардагаас гадна ганц байдг нь зарах сүүг нь авч ирж өгдөг залуухан ах. Чухам тэр ах яг юу болохыг тэр айл юу болсныг мэдэхгүй ч намайг аравтаа байхаас тэднийх нүүж ирэхээс л тиймэрхүү маягаар аж хүрдэг гэсэн. Манай уртын бүгдээрээ тэр эмээ охин хоёрыг сайн мэд. Өвлийн цагаар зарах сүүгээ болдгийг нь мэдээд ээлж ээлжээрээ өдрийн хоол өгдөг хідэн аль байсан гэдэл бод. Миний анхны хайр эмээгээ хөдөлж гүйдэг өнөөх хөрхөн. Би угийн ажигч хөөгд байсан болохоор хийдэг үйлдэлд оролцсон юм. Хэдийн минь хараагүй ч гэсэн өөрөө сүүгээ хутгаж хийж өгөж хүнд өгөх дуртай. Тиймээс чангаыг нь урт олгоод ард нь мод хатчихсан юм. Удаан сувал нуруу нүвдэн гэж тооцоолоод том дэрний гадуур хар савхаар уут тэгээд ард нь ивэд өгч гэн. Хайрлаж чаддаг гэхүүтэй. Хааны гадаа гараад ирчгсэн октоодтайгаа дээс тоглож бөөн аз жаргалтай яваа харагдана. Эмээ насаараа хараагүй явсан болохоор ганцаараа байгаас сурчсан охиноо сургуульд ядах юмгүй явал. Манай сургуулийн дээд ангид суралцдаг юм. Хуучин дүрмттэй өчнөөн жил өмссөн ч дандаа эндүүдлэгтэй цэвэрхэн байдаг. Нэг л мэтгэл бид хоёр олон зүйлийн талаар ярилцаж олон зүйлийг туршиж үзсэн. Дандаа хамт явж найзууд болцгоосон. Хичээлээ тараад би түүнийг хүлээдсэн. Гарч ирээд хүлээлгэсэнд уучлал гуйгаад гимчиг нь яана гэж. Би түүнийг үнэхээр сайн. Ээж ч гэсэн тусархуу зөөлөн хүн болохоор амралтын өдрүүдээр тэр хоёрыг гэртээ өрж дайлцайлж борцог харихтай хүрдэл тэднийд дандаа үлдээж өгнө. Намар өвлөн хичээлдээ явж хичээлээ заалгаж хавар цун нь хадгалсныхаа халаасны мөнгөөр өчнөөн литр сүү авч хамт дээс тоглосоор хэдэн хичээлийг ардаа өгдсөн юм. Мэдхгүй. Орой хоолны цагаараа энд тэндгүй амттай хоолны үнээр хамар царгуул. Тэр үеэр би тэднийд гүйд орчихно. Намайг дандаа л тэр хоёр баяртайгаар хөтдөг. Юр бүсийн аз жаргал өндөртэйж мэдрэгдсэн тайван дулаахан ил. Гэр гэрээрээ орж гарч саагалт хидэж хамаатан сатам гимээр дотн амдрацгаадаг байж үлээ. Байрны хідэн эгч нойр хааны тэднийд орж хууч хөрч эмээтэй цай хувааж. Тэр дунд нь ээж ч юм. Намайг өвтгөөр имэйл бодогддог. Айтай тэднийрээ гүйж ороод асууж зөвлүүлж ээж түүнийг төрсөн охин шиг л хэрэглэн. За энэ ч яах. Тэр яг л миний төсөөлж байснаар улам хөөрхөн ахлах сургуулийн сурагч болсон. Араас нь бөөн хүмүүсгүй. Би харамлаад дотор бөөн хар уул урчихна. Оройдоо ирэхгүй болохоор нь байд сууж болохгүй гадаа эртэл нь хүлээн. Ирэх замыг нь тосоод зогсно. Бараа нь харагдвал санаа амраад лабораторид чөхөртэй хүлээн. Цастаад оролт биелээ бариад хүлээн. Төгсөг ингээд орсон жилийн шинэ үйл шинэ жилээр аав уламжлал ёсоор өвлийн үгэн болох гээд хүүхдүүдэд бэлэг боогоол суухад нь би хайртай охиндоо бас бэлдүүлээд дотор нь захиа хийчихсэн. Зөвшөөрөл гадаа гацуурны тэнд хүрээд ирээрээ гэд. Ерн гэдэгт нь итгэлгүй байсан ч гараад хүлээсэн. Түүхшээж сандраад буцаж гүйж ороод тоглосон юм аа гэд хэлчихөө гэж боддог шиг. Гэхдээ яасан гэж тэр гарч ирсэн. Үерхэх санал тавьчихад ном бэлгэлдэг сонин шүү би нэрээ. Тэр ч гэсэн хэмжээгөө баярлаж авдаг сонин. Гэхдээ одоо солиод хоёрын бохоц. Миний сэтгэлийг л бодсон юм болов даа гэмээр эргэл зай байсан ч надад ч гэсэн сайн байсан юм лий. Гэхдээ энийхээ сонсгоч одоо баярлахгүй яах вэ? Ингээд тэрүүл бид хоёрын гинэн цагаан үргэлэх гэсэндэг. Найдууд байх эсвэл миний найз охин байх гээд тэнгэр галзар шиг алгаатай. Тэр намайг бодвол нэг ихч
Төгсөөд их сургуульд тэтгэлгээр тэнцээд оюутан болчихсон. Бас эмийн сүүгээ зархаа болоод манай хүн сарынхаа хүнсийг хэрэглээ ямар тааж ажиллаад сайн бил. Хэрхэн яаж хөтлөх тухайга хэдэн өдөр бодсон. Болсны эцэст гартаа чихэр атгаад таавал өгөө гэд чихэр өгөх зураа гараас нөтөлж. Тосломоор байгаагаа яаж илэрхийлэхээ мэдэхгүй ямар тааж өөрөө болгон тосно. Өглөө хичээлтэй болохоор хөргөж өгч чадахгүй. Амралтаараа хамт ажиллаж миний төгсөг шалгалтанд ч бараг хамт бэлдээд байгаа юм уу ш. Бидний үерхэл нууц байсан. Ягаад ч юм мэдэгдэж болохгүйгээ тохирч гисэн. Хөдөлсөж явж байгаад гэртээ ойртоод ирэхээр гарыг нь тавиа зүгээр л хамтлах. Хөрөхөд хайран болохоор үнсэх гэж бас бөө юм болсон. Тэмцээний шагнал авахд нь өөрийг чинь ганц үнсч хөө гэсэн чинь өөрөө төрүүлээд орол дээр үнсч хвлээ. Үцэглэнэ гэхэд дэндээ үцэглэнтэй. Бурхан түүнийг үнэхээр л хичээгээд оруулчихсан. Өдөр бүр хацаргалтай байсан. Хэцүү үедээ мөрийг нь алаад дуртай нь аргагүй хийсэн хоолыг нэдээд түүнийг үнсэх тэрвэржүүлэх бүрэн эрэхтэй найз залуунд болсон болохоор нэг өсөнтөө хин хинийх нь хувьд өөрсдийн анхны үерхэл туршлагагүй бөгөөд бүх мэдрэмж нь шив шинээр. Эмээ бид хоёрын үерхлийг хамгийн түрүүнд мэдсэн. Хайр мэдрэгч шиг харилцан ярианаас хин хиннээс хайртай гэдгийг нь гадарласан гэсэн. Намайг сайн хүү гэж үзээд охиноо хайрлаж явах үүргийг өгсөн. Харамсалтай байна. Тэр хавар бидний эмээ зууртаар нас барж миний хайртай охин ганцаараа оцорсон. Оршуулганд нь манайх ч гэсэн оролцож сүйдэл мэдхнэ. Тэрний минь аав ээж гадаад яваад сурахгүй болсон юм лээ. Тэгээд л эмээгийн гар дээр хар нялгаасаа өссөн. Эмээ төрөлхийн хараагаа болохоор тухайн амьдралдаа бүрэн тасаа зогцоод бүхнийг бэршгэлгүй хийж зурсан нь хамгийн их хэрэг болсон. Өнөөх сүгэн зөөдөг байсан ах ээжийнх нь дүү эмээгийн баггүй буюу наагцах. Ашиглахгүй хөвгөө гэж бас арай гэлж болохгүй. Тухайн байрыг тэр хүн эмээд авч өгөөд дандаа сүүгийн зөөж хаа нэг хоол хүнстэй ирдэг байсан болж таарсан. Цагаан сараар тэднийг ирдэг байсан ганц хүн. Гэхдээ биш хэдэн галуудаар орц олгож амттай бууз цай уугаад гардаг өнгөлөг онжилууд их хүн бас богино явсан юм шиг. Хүн шиг л явжлээ. Амттай хоолыг нь дандаа идэж жорны чихрээсээ надад атгаж өгөөд л. Тийм ээ. Өндөр дулаахан хүний төрөх дуу хоолой сургаал дурдтал бүхэн дотор тодоос тодулцсан. Эмээгийн байхгүй болсон явдал надад ч гэсэн хүн дээр тусаж хэдэн өдөр уйлж унж тэсхийн аргагүй шаналж илээ. Найз охинд маань бүр хүн тусна мэдээж ойлгомжтой. Сэтгэлд гутралдаа бүрэн орж хэдэн сар хичээд ээж явуулгүй хоол ноосч гараад аимшигтай турж цонх хийсэн царайтай охин. Бууж өгөхгүй ястарч тайдгаруулж тойглож гүйсээр тэр хэцүү зүйлийг яаж яваад л тавсан. Эмээгийнхаа өхөлтэй эвлэр хичнээн хэцүү гэдэг тэрэгдээс нь харж хамт байсан жилүүдийн тэн хаасыг хуваалцсан юм шиг. Би түүнийг маш сайн ойлгодог. Эмээ шиг нь үсийг нь боож өгч хийдэг байсан хоолных намтыг гүйцэхгүйч орой бүр хийж өгдөг байлаа. Соёлын сэтгэл санаанд ярьсан ч гэсэн урдны цоглог байсан төрхөө төдийдэн авч чадахгүй. Тэгсэн ч тэр зөндөө хичээсэн. Би ч ямар үед нөгөөг хайраараа дэрэгдэн байсаар л байсан. Тухайн үед үнэн хайртай болж яаж ч өөрчлөлтийг нь харсан сэтгэл санаа хуурдах юм билээ. Аав ээжтэй тэр охин хайртай гэдгийг хэлэхэд аль хэдийн мэдэж байснаар хариулсан. Миний дурлсан төрхөө нухацтай бөгөөд чухал харагдсан гэж аав хэлсэн. Учир нь дандаа л тэдний хөрөггүйч эмээг хамт хөдлөж эмээ охин хоёр туслах ухаанаа аав ээжтэйгээ хамт сэддэг байсан болохоор. Би ч оюутан болж амьдралынхаа дөнгөж өглөөлтөөр том зориг гаргаж хамтран амьдрахыг санал болгож зөвшөөрүүлээд аравтайгаас хайрласан болохоор тийм ч хурдан санагдаагүй болохоор болох ёстой цагтаал бүгд болж байгаа хэвтэй. Тэгэд жимбэ амьд сэрвэндээ надтай хамт амьдарч миний эхнэр болохыг нь зөвшөөрсөн. Аав ээж ч өөрийнхөө гараар амьдралаа босгох эрхийг надад өгч амжилт төсөөд гаргасан. Эхний хэдэн жилийг түүнийхээ хүслээр эмээгийнхээ үлдээсэн тэдний байранд өнгөрөөсөн. Дурсамжаа явуулж чадаагүй айлын жаахан охиныг өөрийнхөө илүү их зовоогоос айсан мэдээж хэрэг шүү дээ. Хичээлдээ хамт явж хамт ажиллаад болгоод байсан гэхээр сонирн богоц
Би илүү их ажилласнаа ойлгомжтой ч түүний дэмжлэг маш их хүч өгч байсан. Ямар ч тач хоёулаа сургуулаа төгсөж мэрэгчлээ болох хэрэгтэй гэдэл шүд зуучсан. Шинэ өдөр үйл сурч ажиллана. Ихэнхний харж урам авч хамт байгаагаас л оромжтой болохоор сүртэй хэцүү байгаагүй. Харин ч ад жаргалаар дүүр хэзээ хүүхдтэй болохоос төлөж түүнийг эрт ээж болгож зовоогоогүй. Нэг л мэдгээд 4 жилийг ардаа үлдээж тэр маань төрүүлээд мэрэгчлэр ажилласан. Би ч араас нь төгсөж ажилдаа болоод амьдрал нүдэн дээр бүтээмжтэй байж дээшлээд л хичээвэл болтгоо гэж. Холгүй газар зээлээр шинэ байр авч том хүүгээж үлээгдэж авсан. Хүүгээ хараад л хоёр талаас хайлж урсаад бөөн аз жаргал. Эхнэр бит хоёр дахиад л мэрэгчлээ дээшлүүл сурсаар байгаа. Эмээгийн байрыг яг л эмээ амьдарч байсан чингээр нь юу ч өөрчлөлгүй илтээсэн. Эхнэрээ санахаар очиж байг гэж бодоод бийт гэсэн учиргүй санаад өөрийн ирэхгүй олон очсон. Аав ээжээс нь саяхан сураг гарсан. Сайн ойлгоогүй л байна. Юу болсныг. Ямар ч хэрвээ аав ээж нь олдвол тэр үед л хормоо хийн. Бид бүгд сайхан байгаа шүү юм. Танда үнэхээр их баярлалаа. Насан туршдаа таныг дурсаж санааж ганц өхнийг чин амнаас илүү харилж байна. Бид гуруулаа болсон. Хүүгээ том болохоор таны талаар сайн ярьж өгнө. Хичнээн гэгэн гэж санана. Зэ. Дундуур нь жоохон гонхтой төгсчихвээ дээ. Яана гэж санаа зовж байсан. Гэтэ яг айтайхан төгсчлөө. Гэтэ бас л хойлоо өмнөх дугаараа юу яах юм бол хойлоос л нэг анхны яриа ярьжсэн. Энэ бас ингээл анх удаага хүнийг хайрлал тэгээд тэр нь бүтчихлээ. Ямар ихтэй хөөрх юм бэ? Ягаад тэг бид хоёрыг бүтэхгүй бус хүмүүсийг бүтээд байгаа юм бэ? Үгүй энэний бол хамгийн гол зангилаа нь бол тэр имэйл байсан. Тэгээд нэг надад нэг тийм дөнгөл талгаа нэг тийм амар сэтгэл хөдлөл бол нэг гаргаж чадсангүй энэ түүхэн дээр. Одоо юу мэр чи ер нь тэр имигээс бусд нь ингийн байсан гэх юм уу? Яг нэг тийм догтлол ч юм уу нэг тийм тэрийг нь амар тийм бичээг юм болоо өөрөө мэдгүй ямар ч яг сая бол уншиж байгаа мэдрэмж чам сонсож байгаа мэдрэмж энийг сонсож байгаа хүмүүс ч гэсэн тийм санагдав гэж магадгүй. Тэг за тийм хүний хайрын төвөж өмлээд явах вэ бас. Тэг байна хоёрыг бодлол сайхан байсан байна. Тэг юутэйч анхны юм бит хоёрыг бодвол анхны хайр нь л юутэйч бүтцсэн байна шүү дээ. Хоёлын нь бодвол за бас учиртай. Учиртай байх уу? Гэхдээ тэр имийг нь өнгөрсөн гэдэг ёо. Үнэхээр хэцүү туслаа надад. Имэн ингээ өнгөрөхөд л бүх юм ингээд жоохон нурцсан юм шиг. Тэр хоёрын хувьд ч гэсэн хоёуланд нь хэцүү байсан баг. Гэтэ охин бол бүр амар ухаалаг байна. Одоо нэг утгаараа хэлэх юм бол ер нь бол охин багасаа дутуугийн комплекс төгсөж байгаа шүү дээ. Одоо амар юмор тусгаж өгсөн жишээ нь тэр хичээлийг тийм мөнгөний асуудал дээр хүртэл тэр эмээгийнхэн тэр сүү зардаг цалингаар одоо яаж юм тэр хавьд ойлгомжтой тэр хоёр өдрийн хоолыг гаргацдаг. Тэгээд охин нь хүртэл хэлжсэн шүү дээ. Ахлах анги хүртлээ өөрийнхөө нэг л хивийн формо өмсдөгөө. Гэхдээ ямар та цэвэрхэн бол байдаг. Гэхдээ тэгээ бүр хуучин формо өмсдөг. Тэгээ хуучин формо ингээл ахлах анги хүртэл өмссөн гэхэр чинь охин бол амар дутуугийн комплекстэй. Ер нь шарахтай байж магадгүй ч гэсэн. Үнэхээр амьдралыг бол үнэхээр юу одоо болгон бүтээн гэдэг талаас нь л харж үзсэн л. Эсвэл тэр дутуугийн комплекс нь гэж одоо яхан зөв ч юм уу ч юм ярьдаж тэр дутагдж байгаа зүйлийг нь манай гол төрийн залуу нөхсөн байж магадгүй. Бас тийм баг. Ер нь тэгэл хажууд нь нэг хүн шиг ингээл байгаад тахын бол ер нь тэгэл эмхтэй хүн чинь наандаа тасаа тайрлцдаг юм дөө. Их тогтууд амар юу гоц. Амар хүчрэг гоц. Жишээ нь ер нь бол олон түүхүүд байгаа. Та ч гэсэн олон л тэм гэр бүлийн салалтай. Жишээ нь хамгийн их ярьдаг одоо золбоо ТV байгаа штэ. Тэр золбоо ТV янз бүрийн гимт хэргийн түүх ярьдаг. Тэгээ тэр гимт хэргийн түүхээс гадна тэр амар цаг гээд тэр радио тэр гардаг. Тэрэн дээр ч гэсэн ер нь бол гимт хэрэг хийжсэн хүмүүс ихэнх нь угс эрэгтэйчүүд дундаа тэр гимт хэрэг хийжсэн хүмүүс нь бүгд л аав ээжгүй өссөн эсвэл аавтай зодуулдаг өссөн үнэхээр багасаа дутагдаж гачигдаж өссөн болохоор хулгай дээрэм цаашлаад хүн алах хүртэл гимт хэргүүд хийдэг. Тийм болохоор октод
хичнээн тим байсан ч гэсэн зөв хүн болоод өсчдөг байхгүй. эсвэл амар дотор хатгалдаг. Нэг бол дотор хатгалдаг, нэг бол үнэхээр заад зөвгүй мэнэ гэж бодоод орхидог байх. Хоёр сонголт байх. Тийм болохоор ерөн бол тэр эмгтэйгийн хувьд бол амар тийм хүчрэг санагч. Би бүр үнэхээр бүр эмгтэйгээр өрөвцөөр угаал тарлаа бүр ингээд амар дутагдаж гаж игдэж тийм зүйлийг ирээдүйд хин нэгнээ сайдаг байхгүй. Тэгээд тэр хин нэгнээ сайж явах үедээ эрэгтэй хүнээсээ хагаад чи надад яагаад ингээгүй юм бэ, тэвгүй юм бэ гэж гомдлого тохиолдлыг гарна. Тэгээд цаашлаа салтч бас болох боломжтой байх. Энэ хоёр салаагүй цаашдаа харилцаагаа өргөжтүүлсэн гэхээр бол эмгтэйгийн болдгүй бол амар үнэлж байна. Яг нэг тийм хатан ухаан Монгол эмэгтэй хатан ухаан одоо ингээд гаргасан л. Тэгээ та ч гэсэн санал бодол нийлж ивэл нийлж байгаа гэвчээрээ үнэхээр бас энэ түүх дээр өөртөөхөө ярих тэг ингээд хэлэх гэсэн түүхийг бусаддаа ч гэсэн тэг ингээд мэдрүүлэхийн тулд комментэн дээр ч гэсэн өөртөө санал үзэл бодлыг илэрхийлээрээ бид хоёрын ярьж байгаа юм болон үнэн биш шүү. Энэ чинь бас ялчгүй нэг тухайн үеийн чинь шууд ингээд шууд микрофон дээр бид хоёр чинь бичиж өвчж байгаа. Яг тухайн үеийн мэдрэмжийг шууд хэлж байгаа болохоор янз бүрийн алдаа тулгал гарах нь бүр ойлгомжтой, бүр үнэхээр ойлгомжтой. Тийм бол тэрийг шүүмжлэх хийхээс илүү алдаа дутагдал байгаа шүү гэж шүүмжлэхээс илүү гинэ. Загнахаас илүү шүүмжлээд алдаа дутагдал байгаа бол байгаа гэж хэлээд өөртөө үзэл бодлыг сайн тунгааж бодож жагаад коммент нэр бичээрэй. Тэгээд өөр нэг юмраад авахгүйгээр шууд дараагийн төхөрөг орцгоё төлөө. Хамгийн гол нь гоёор ингээд те зөвөр шүүмжлэх гэх юм уу? Одоо тийм л юм одоо бид хоёр хүсэж байна да. Ер нь бол яг сонирхлоор энэ хүү подкаст гэдэг юм хийж байгаа шүү. Би ч гэсэн өөрөө шаргалсан, дурлсан, хайрлсан, тийм мэдрэмжийг айгүй их туулсан. Цаашлаад яг ингээд суралцмаа санагдсан. Тийм болохоор олон хайрын төгөөг уншдаг болж байгаа, олон хүмүүс дээр хайрын төгөөний талаар сонсдог болж байгаад ер нь за. Ер нь бусдын ч гэсэн хайрын төгөөг өөр яг над чиг нэг тийм хайрын төг сонсмоор байгаа, бусаа суралцмаар байгаа хүмүүстэй зориулаад ийгээд ер нь бол айгүй олон те хүн таалагдах байх гэсэн зорилгоор ер нь хийж байгаа. Тэгээ цаашлаад өөрөө ч гэсэн дуртай болохоор энэ нэг тийм те ингээд болоод байхгүй цаашдаа өргөжлүүлэх бол үнэхээр тийм урам зориг бол байгаа. За. Дараагийн төгрөг оръё. Тэгөө. За. Яг ийм намар. Чамайг одооны миний насан дээр хахад бид учирч ийж. Чи учиргүй том болчихсон хүн шиг санагддаг байж лээ. Өөрөө мэдрээд үзсэн чинь бас л жаах хөхөд байж тээ. Үе цээжээр хатгуулж учиргүй их санах юм. Цаг хугацааны ирэхээр эдгэх хэмжээний нэмгэн хайр байгаагүй бололтой. Гэхдээ бид хоёр зүгээр л фэйсбүүкээр танилцсан. Стори үздэг хэдхэн хүний нэг сонин профайлтай залуу зүгээр л стори реплай хийсэн хэрэг. Хожим анх чат бичсэн өдрөө инээгээд л ярилцчихлээ. Хүтэн орой гадаа явж исэн чинь чамаас чат ирсэн. Би зурагт үзээд стори л гүйлгэж исэн юм уу? Одоо ингээд байж гэн гэж хэн санахвт? Тимээгээд л. Яагаад ч юм дулаахан санагдсан болохоор хобби, мөрөөдөл, үзэл бодол бүтлгүй анхны харийг нь хүртэл би төвшөөлгүй уншдаг байснаар түүний дотоод ертөнц учиргүй их таалагдаж сагсны тэмцээнийг нь очиж үзнэ гэд амлалт өгчихсөн. Гэтэ тухайн үеийн харилцаа тийм цүртэй байгаагүй болохоор амлалтаач мартаад харьцаач болчихсон байж байгаад бүхэл бүтэн хагас жилийн дараа шүн тэр өөрөө чат бичиж байсансан. Би гэж их зантай юм чатыг нь өглөө уншаад тэр царайлаг, ухаалаг, цэмбгэр, зэгцтэй, учиргүй хөдөлмөрч гэдгийг би дурдаагүй байх. Төгс надад 1 сая, үгүй бүр 10 сая хувь таалагдаж ямар ч эргэлзээгүй өөр хүн харахгүй боллоо хайрласандаг. За буцаад харцдаг боллоо. Миний ярьсан болгоныг мартаагүй байсан. Энэ удаад харилцаа маань бүр гүнзгийрч уулзгаар боллоо. Хүйтэн бороо учиргүй их шивэрсэн хэрнээ дотор дулаан тунсан орой. Яг л миний төсөөлж яснаар эсвэл зурагнаасаа ч гоё хүн ирсэн. Зөөлөн өнөртэй жакетаа надад өмсгөөд юбг өмсөн хэсгийг маань хүртэл цамцаар ороогоод хамт алхаж илээ. Ярилцаад лаймаар хажууд нь байгаа л баймаар хүн байдаг та. Үндэ хорвоогийн хамгийн сайхан үгийг нийлүүлж бичээдч түүнийг бүрэн илэрхийлж чадахгүй хаа. Хичнээн хөөрхөн гэдгийг нь үгээрээ дүрсэлж чадахгүй байгаадаа хүлцэл өчье. Ингээд бид хоёрын эцэс төгсгөлгүй цөөхөн ирнэ гүн дурсамж эхэлсэн. Огт муудалцдаггүй үзэл бодол яг л нийлдэг хосууд байсан гэдгээ ч хэлэхэд хаатай байна. Бид хоёр үнэхээр жижигхэн муухай хөвчний нэгэндээ хэлж зүрхлэхгүй.
намайг гомдоохгүй гэдэгтээ бүрэн итгэлтэй залуу байсан. Орой сургуулаас ирж аваарай гэхээр бамбай барьсан баатар шиг л ирдэг үеж илээ. Хамд алхахад хурдан барагддаг байсан зам одоо уртаас урт ертөнцийн хязгаар хүрэгчих юм шиг муухай санагддаг. Чи тийм л ичэдтэй хүн байж. Эрэгтэй хүнд баймгүй сүмбүү хуруунууд цэвэрхэн арьс. Бас амралтын өдрөөрөө хүүхэлдэйн кино үздэг байсан одоо ч тоо санагдаж байна. Гэрлэн гэж боддог байсан. Алдаж байна гэж зүтэлчихэд өглөө нь уйл цэртлээ хайрлсан. Өдий хүртэл амьдралд байсан муу бүхний дараах шагнал юм шиг л боддог байлаа. Эмэгтэй хүн хайрлуулахаараа нэрээ л цэцгэлт юм бэлээ. Өдөржин хөөрхөн гэж хэрлүүлэхээр өөрийгөө яг тэрнүүдээрээ хараад ястай хөөрхөн гэдэл толны урд эргэлтэн. Өвөл би бээлийн өмсөх дургүй. Учирж яж өөрийнхөө бэлийг өмсүүлнэ. Духан дээр эсвэл хацар дээр зөөлхөн өснө. Хажууд тийм гой хүн байгаад бүр надад хайртайд нэтгэж өгдөггүй байсан. Бид хоёр үехэд яг 100 хонж байхад нөгөө хүсэн хүлээсэн миний үзнэ гэд амлчихсан байсан сагсны тэмцээн болсон. Хамаатнуудын дунд зохиогдож байгааг нь мэдэхгүй очоод хадмуудтайгаа танилцчихсан. Яг орсон чинь хэсэг хүмүүс тайзан дээр вайс эргэжлээ. Намайг хөтлөөд тэрийг харж ирснэ инегээд би хурман дээрээ яаж бүжиглэндээ л гэж боддгоо гэсэн сэтгэл бүр шигдээд үлдчихсэн үг. Танилц манай найз охин гэдэл хажуу зогсож байгаа хүн болгонд гайхуулна. Хийж ирсэн хоолны амттай гайхаж давсан таарсан болохоор манайх ихэр хүчтэй болох юм уу? Яана гэж дүрсгөөцж байсан хүртэл чихэнд одоо хүртэл сонсогдож байна. Саксыг үнэхээр сайн тохилдог болохоор алт авсан. 3-аар шидэж оруулчихад над руу нээх хөрхэн хараад би хэсэг харж байгаад найз залуугийнхаа лаг гоёыг нь биширж байгаад оройцчоор нь явчихсан чинь шүн дундж байхад хайраа алт гэж бичижсэн байж лээ. Дараа нь чи ястай куулсан гэсэн чинь тийм үү? Танай найз залуу яг яаж куулэрж гин гэсэн хүртэл хөөрхөн. Бас огт хараал хилдэггүй бөгөөд намайг надаас илүү ойлгодог гэсэнд нь учиргүй хайртайсан. Тэр бидний сүүлийн уулзалт. Тэрнээс хойш дахиад ч 100 хоног үерхсэн. Гэтэ уулзах боломжгүй байсаар дууссан. Тийм ээ дууссан. Надаас болоогүй салах байсан болохоор их гүн, маш гүн шарх авч байснаа нуух юм. Цээжний хөндийгөө юу чгүй ухуулчихсан юм шиг мэдрэмж төрөөд байд сууж чадахгүй. Унтахаар зүүдэлц ирээд байхгүйг нь бодохоор хоосон оргиод учиргүй их сэтгэл өвдөнө. Одоо бодоход чамд ч гэсэн тийм байсан байх та. Хин энийх нь хайр үнэн байсныг мэдэх болохоор ингэж боддог. Бид хоёр зүгээр л нэг ойлголцол, хардал, гомдлоос болж салаагүй. Муудаж үзээгүй байсаар л дуусна да. Хүнийг өдөр болгон зүүдэлж болдог юм билээ. Бүтэн жил тасралтгүй зүүдэлсэн нэрээ шүү. Миний огт мэддэггүй байсан хөөрхөн биег надтай танилцуулсан. Чиний ачаар зоригтой, мөрөөдөлтэй цуцшгүй байж өөрийгөө алсан. Өөртөө таалагдсан. Чиний дэргэд алхдаг байснаа бодохоор өөрийгөө учиргүй их хайрлсан. Чам шиг л хүн байхыг хүсдэг. Царайлаг, дээрээс нэмээд өөдрөг. Өдөржин хичээл хийчгээд шөнө нь саксны тэмцээнд орох хэмжээний цоглог. Найзуудаа хайрладаг, утгаар нь залуунасаа мэдэрдэг, аялдаг, ажилдаг. Хажууд нь баймаар, хажууд нь хэсэгхэн жолоо байснараа бахархмаар. Яг чам шиг бүхнийг чадагч байхыг хүсдэг. Надад хослол цогтөггүй шүү. Хоёлаа дээлтэй хурмаа хийх үү гэж хэлээ. Миний сүйд золоо болж хослол өмсөөгүй ч хүсэн мэрэгжлээ эзэмшээд диплома бариад хослолтой зогсож байхыг нь харсан. Хөөрхөн байсан. Магадгүй чам тийм хослол бас заалны өмсгөл илүү сайхан цогтөг. Одоо том болчихсон хүн чинь ухаантай, өөртөө хайртай, аз жаргалтай амьдраарай. Их нэртэй болоорой. Бүхий л зүйл нь бүтэмжтэй байгаасай. Ингээд л яг өнөөдрөөс хойш л дахиад дурсахгүй чамайг баярлаа. Зүрхэнд үүрээ зассан шувуу зүггээ халс руу дүүлэн нисгэд. Үе хаана юу хийж яваа бол амьдралд нь юу орчлогдсон бол гэд их боддгоо.
мартдаггүй, мартах ч үгүй. Бас өөрийг нь хайрлах чадахгүй, муухай хүнд өгчихгүй юмсан ч гэж бодогдно. Гэтэ нэг үе бодвол тийм их шаналхаа болоод амьдралынхаа учрыг олчихсан байгаа шүү би. Сургуультай, ажилтай, найзуудтай, хоббитэй. Тийм ээ, бүх зүйл бүтэмжтэй байгаа. Хизээ нэг өдөр уулзахын ерөөл тавь. Бүр хөөрхөн болчихсон байна гэд инээгээрээ. Чамайг байхгүйд нар мандаж байгаад хүртэл гомцдог байснаа. Яваасандаа итгэж өгөхгүй, өчнөө захиа битснэ. Ер нь чамгүй өдрүүд ямар байсныг чамд л би ярьж өгнө. За. Дүнэлтэлтэй. Аюу. Одоо яг яагаад наа хоёр чинь хоёр тишээ болсон гоё шалтгааныг нь гоё ингэж гоё тайлбарлаж чичээ. Энд нь одоо ингээд энэ дээр хүртэл олохтой бичээгүй шүү дээ. Үл ойлголцол, хардалт, иймэрхүү юмнаас олж бид хоёр салаагүй. Гиснээ хамгийн гол нь юутайч эмэгтэйгийнх нь одоо энэ өгүүлэгчийн зүгээс ол ингээд ямар нэгэн байдлаар буруу байхгүй байгаа юм шиг байгаа гэж өөрөө хэлж байгаа. Тэгснээ нөгөө хүндээ бас буруу. Үгүйсээ бүр ойлгохоо ойлоод ингээд хийж байгаа байхгүй. Үгүй хараа ингээд барагтаа уулздаггүй байсан хоёр хүн салаад хамгийн амар нь фэйсбүүкээр танилцсан. За яг хөө тийм одоо нэг тиймэрхүү хүмүүс гэж бас байгаа шүү дээ. Яг гол нь гоё салсан гоё тийм шалтгаан гэж гоё өөрийнхөө ойлгосноор за гоё жишээ. За салсан шалтгаан бол за мэдгүй да тэгээд олигтой уулзаж чаддгүй байсан гэж байгаа юм зэрэг. Тэрнээс болсон болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Ер нь тэгээд нөгөө нэг нүрц юм шүү дээ. Тэгээ наа цанаа ингээд тийм ер нь бол бас би тэгэж бодож байна. Уулзахгүй байна. Тэгээд тэгэнгүү чатаар харьцдаг. Угаасаа анханасаа чатаар бүх юм. За тэгвэл ингэсэн юм шиг байна. Найз залуу нь уулзахгүйснаас болоо салъя гэсэн юм шиг. За одоо яаж ч утсан тэгэл тэг ингээд салъя гэж хэлсэн хүн нь ингээд түүгээ бичээд байхгүй л байлгүй. Тийм тэр нь бол бичээгүй ойлгомжтой. Яагаад тэгсэн байж болох вэ? Ямар шижгийн төгсдөг юм бэ? Та. Би бүр амар гоё төгсгөн дээ. Оо ёо хадмод матмод. Харин тийм би бас ингээд шүлэг юм хайрын түүх ягаад тийм бодортой байдгийг. За ёстой тэр талаар бол ёстой ойлголтгүй юм байна. Хадмуудтайгаа уулзчих жаа. Ингээд тэ тэр одоо үерхэж байгаа хүнийхээ талын ингээд хамаатнуудтайгаа уулзаад ямар хөөрхөн бэ? Би ингээд тэгснэ ингээд салчлаа гэхээр би хүртэл бас ингээд дотроо яг нөгөө нэг гэдэг яг нэг тийм юм маань яг орж ирж ш. Чи тэгсэн чи яг хажуунаас ингээд орчлаа. Гөө за мэдхгүй байна. Хосоо ярилцаантай хүмүүс болоогоос ингэ тийм шиг байгаа мó. Жахт амар эмзэг юм аа чаа. Гэтэ энэ хүн бол үнэхээр зүрх сэтгэлээсээ хайрлаж үнэхээр. Гэтэ нөгөө хүн нь бас яг энэ түүхийг битсэн магадгүй коронавигийн үе юм байж магадгүй карантин үеэр. Яг тэр үед чинь нэг тийм чатаар ингээд уулздаг үед ч юм бол үнэхээр дэлгэрч ирсэн. Би ээж уулзаж ирсэн. Чадлж байгаа л стори дээр реплай хийж орж ирэл хаа юу. Тач гэдэг чи үг чинь баг тэр яг коронавигийн үеэр чинь баг гарсан юм уу мэдгүй. За тэрийг өстө мэдгүй ши битгий намайг барьчихаар. Би тэрийг мэдгүй. Лавдаг 2020 онд коронавигийн үеэр тэр 19 20 онд чинь лав нэг тийм хаа юунтаж гэдэг мод. 2021 онд бол яг байсан шүү бас тийм. Яг ингээл амар сони эвгүй чат бичиж орж ирнэ. Нөгөө л бичдэг нээсэн би бол бичээл тэгэл уулзъя. Найзаа дагуулад ирдэг байсан. Сонин октод найзаа гэхдээ дагуулж ирд юм бол нэрээ бодоод исэн чи болцоонд ингээ хурж ирж иж найзаа дагуулаа хүрээд ирдэг. Тэнгүүд ингээд тэгээ ингээ хэрвээ үнэхээр хавьялтай хүн байх юм бол найзыг нь ч гэсэн нухаал тэгэл аваад явчих штеп. Яг октод төвд бол айдаг л байсан баг л та. Гэтэ тэр чинь гэгэн цагаан өдрөөр кино театрт уулзж иж ямар тийм бэ тийм чи бас хотын төвөр ингэ явж байгаа чи битүү CC камера авах CCTV авах чам. Тэг мэдгүй яг нуурташ яг тэрэндээ бол биш баг. Тийм айж тийм яасандаа биш баг. Гэтэ ингээд найзууд нь хажуунаас нь харчаад нөгөөх нь ингээ ямар байна гэдгийг надад зөвлөж өгдөг байсан баг. Би бол би тийм л үү те. Гэтэ одоо энэ хүнтэй уулзах гад болцоонд өргөдөд очиж иж найзад агуулад очичвол за ямар тэнийг санагдах бол гэдгийг би угаасаа бүр яг мэдэж байна. Манай би ч одоо тэгээд ахтай хүн тэнгүүд манай ах бүр ингээ над дээр хурж ирээ хэлжсэн баг. Би нэг охин болцоонд өрсөн чинь нөгөөх нь найзаа ингээ дагуулад ирсэн байдیں۔ Хамгийн гол нь тэр найз нь эрэгтэй найз нь. Гэтэ тэр нь болохоор ямар шижиг юм бэ? За зайлаа наадах чи шууд red flag. Нөгөө red flag гэдэг үг чи наадах чи шууд байна. Бүр тэгээ манай ах бүр ингээ гайхаад тэгээд угаасаа үг сүг юм бэ юу? Наадах чи what the fuck bro. Яа тэгээд хоёр талаас хоёулаа найзуудаа авчраа гэж тохирлоо. Тэгсэн чи одоо
би нэг эрэгтэй найзаа дагуулаачлаа. Чи нэг эрэгтэй найзаа дагуулаад ирлээ. Одоо чи 3 эрэгтэй нэг эмэгтэй ямар шийдчих юм бэ? За болж үзнаад чинь бол үнээр хэлэх. Тэр охиныг ах чинь бол цааш харилцаагаа үргэлжлэегүй. Угаасаа шууд блоклсон гэсэн. Зөв. What the fuck бро зүгээр энэ бол бүр байж болох хамгийн аимшигтай зүгээр л яргалал. Хэрвээ ийм түүх давтагжсэн эрэгтэй найзаа болзон дээр дагуулж ирж исэн охтод авах юм яг одоо гар. Дахиж хизээч манаас ууг битгий үз. Шууд блоклно. Йоо, гэтээ яаж ч одоо эрэгтэй найзууд дагуулад за яг эмэгтэй найзаа бол бас тийм. Ямар хадуур явж байгаа юм. Харин тийм ингээ нэг үзсэн хадуур явчлаа. Гэтээ яг яагаас салсан бэ гэдэг нь амар сонирхолтой байгаа байхгүй. Яагаад за ингээд эндээс ингээ харагдаж байгаа байхгүй. Хүмүүсээ дараагийн удаа ингээд бичгээр болох юм бол айгүй гоё юм тодорхой яагаас салсан бэ гэдгийг ингээд гоё. Эсвэл та хэд мань гэсэн. Эсвэл та хэд мань яг энэ төр нэг гоо сонирхлоо зүйлэн та яг яагаас салсан гэдгийг гоё комментэнд бичвэл гоё л. Та бас юу гэж бодож байна? Яг ингээд нэг амар сонин бид хоёр хүртэл ингээд жоохон тунгааж бодох жоохон хэцүү байна шүү дээ. Ингээд яг яагаад гэдэг нь бичигдээгүй байгаа болохоор за нэг ийм шалтгааны болгомоос ингэж салсан юм а гэд битсэн бол бас яах вэ? Тэгсэн чинь ингээд салцсан гээл тэгсэн чинь боломжгүй. За. Энэ төгөөл үнэхээр сонирхолтой нэг асуулт үлдээсэн тийм дугаар боллоо. Тэгэхээр энэ асуултын хариултыг комментээр одоо хариулна гэж найдаж байна. Энэ түүхийн эзэн байвал бас нэг ирэх биш үзэж магадгүй л юм. Тийм, үзэж магадгүй бол ингээд бичээрээ тэгвэл бас учир зангилаа бас тайлагдах нь шүү дээ. За тэгээд энэ дугаар дээр энэ хүрээ өндөрлөж гин. Тэгээ өөр нь хэлээд байх юм байгаамаа. Одоо тэгээ бид хоёртай хамт байсанд баярлалаа л гэж хэлээ та. Баярлалаа энэ хүртэл сонсон дээр үнэхээр хөрлөө. Тэгэхээр та хэд дараагийн дугаарыг илүү хурдан авч үзсэн бол яг одоо лайк болон сабскрайб дараад үнэхээр энэ дугаарыг цаашдаа үзмээр байна гэсэн сэтгэлдээ өргөлүүлэх юм бол амар хурдан оруулаад явчихнаа. Тэр чинь бас хөөрхөн хүн гэдэг чинь орон зөргийн юмтай шүү дээ. Үг ямар хүчтэй вэ? Хараагаад өрөөгөө дэвэл ойлно би. Үнэхээр магтаад цаашаагаа дэвэл хийгээл юм. Хүн гэдэг чинь үгийн юмтан. Тэгээ үнэхээр тэр хүмүүс ярьдаг битгий нэг тийм хүний ирж байгаа үгийг тоомоо гэдэг байхгүй юу? Гэтэ яг үндэ бол үг гэдэг амар хүчтэй шүү дээ. Ордог л байхгүй юу? Тэр хүчтэй. Одоо бүгд үт ингээд хүн чатаар үргээд ирээдүйг нөхөр олчихж байгаа байхгүй юу? Бүр үгээрч биш. Зүгээр ингээд те чадлж байгаад олчихж байгаа чинь хай сайн уу гэж байгаа л олчихж шүү дээ. Хүн комментээр ингээд алчж хүн намайг алах үед нэр. За арайш тийм амар хүн дээр авахгүй байгаа. Оллуулчих үед. Эсвэл та намайг хараа. Би ярцай. Юу гэдэг вэ? Харааг тусам чинь намайг хурцал. Намайг хараач намайг хурцал. За зодлоо. Үнэхээр маа зүйлээ та энийг ойлгох хүмүүс нь ойлгож магадгүй кринжилж байгаа хүмүүс нь яг одоо энэ хэсгийг нь үзээд байх шаардлага байхгүй. Дараа нь тэг ингээд дүрэнд үзгээ болчихгүй дөө. Нэр үн ч юм. Кринжлээд байгаа хүмүүс нь. Би бол хаяад бол ийм үзэхээр бас кринжилт юм бас. Хүний өмнөөс ичих гэдэг чинь амар шийдэх юм шүү дээ. Хүний өмнөөс ичнэ гэдэг бол үнэхээр хэцүү байхгүй юу? Тэг жоохон яа саталдаг байхгүй ингээд хоёр яс чинь ингээд бүр тэр хүний өмнөөс ичээд за. Чи яг намайг сонсоо кринжлээд тий. Үгүй. За тийм билгүй. Би төр чи найзууд бас нэг ойлгоно. Мааз нь ойлгомжтой. За тэгэхээр айл болох өөрийнхөө байхыг хичээлээ та хэд мгсэн иймэрхүү түүх байх юм бол яг одоо манай дискрипшнээр байрлуулсан Instagram хаяг руу өөрсдийнхөө хайрын төгөөг үг бичгийн алдааг үгээр яг цэвэр монгол хэл дээр явуул шүү. Тэгэхгүй дундуур нь янз бүрийн одоо латинараа бичих тэ англи үг хэллэг оруулах тэр нь тэгж бол болохгүй. За тэгээд энэ үгийг маань ойлгосон бол дараагийн цовруулаараа уулзлаа. Тэр баяртай.